За тэгэхээр энэ хүү логаритмыг хэд гарах юм бид тооцоолох юм. За тэгээд энэ хүү логаритмыг бодохын тулд нэг чанарыг үндсэндээ мэддэг байх хэрэгтэй. За тэр чанар нь юу гэхээр А гэдэг тооны логарифм А сартай Б гэдэг зэрэг байх юм бол энэ зэрэг маань Б гэдэг тоотойгоо тэнцүү гэдэг зүйлийг мэддэг байх хэрэгтэй гэсэн үг. За тэгээд бүгд нэг л болгоор хугацаа дөрөх юм бол за мэдээж логарифм 3 зуртаа хэсэг чинь. За энэ нь юу гэсэн үг вэ? Логарифмын өөрөөр хэлбэл 3-ын хэдэн зэрэг нь 9 гарах вэ гэж асуулж байгаа. За тэгэхээр 3-ын мэдээж 2 зэрэг 9 гардаг учраас би нэг үүсчих боломжтой болохоор 2-ын логарифм 2 зэрэгтэй 5 зэрэг болно гэсэн үг. За тэгэхээр энэ маань энэ чанараа бол юутай тэнцүү вэ? 5-таа тэнцүү буюу энэ хүн логарифм маань хэлбэрчлэх юм бол 5 гэдэг тоотой тэнцүү байна нэ. I'm not sure if I'm going to be able to do that.